Хай манайхаа, орой мэнд. Өнөөдрийн бичлэгээр намайг ягаан футболк, тэгээд хар өмд өмссөн байгааг анзаарч байгаа гэж би бодож байна. Өнөөдөр би ийм ягаан цүнх болон хар цүнх танилцуулах байгаа. Энэ хоёр хоёулаа минийх. Тэгээд за одоо тэгээд бичлэгээ эхлүүлье. За, эхлэе. За, чайм ичээд уриахгүй бол надаа өөр хэлэх үг болтгүй байна. Та нар сайн уу? Би сайн, бичлэгээ эхлүүлцгээе. За, эхлээд бүгдээрээ хар цүнхнээс эхэлье гэж бодож байна. Энэ дээр коуч гэж бичсэн. Коуч гэсэн нэртэй ингээд цэцгэлтан түрүүн аль түрүүн заарсан байсан байхгүй. Яаж байгаа. За, хамгийн эхний болохоор энэ толь байгаа, цагаан толь. Пүүдлтэй толь гэж хэлэх юм да. Энэ та нар үсэг хармаар байна уу? Гэхдээ аймар муухай толь л доо. Нэг арчаагүй пудр. Гэхдээ би пудр мудр л дээ. За, дараа цаашилбал миний хайртай үнэртэй ус байгаа. Аймар гоё үнэртэй. За, ийм байна. Тэгээд дараачих нь болохоор нүдний шид, энэ ч гэсэн миний. Тэгэхээр надад зохихгүй л байгаа даа. Ингэнгүүт зохиж байгаа. Үсээ задлаа тэгэнгүүт л. Дараачих нь болохоор ийм зөгийтэй. Энэ яг миний шүү. Тэгээд энэ буурч байгаа. Тэгээд одоо гадна талын танилцуулах юм бол ганц энэ лээ. Тэсний нэг бүр тэрэг мэрэгтэй хөөрхөн настай. За, би энийг одоо ингээд базаад оноо өгч зөө. Энэ коуч гэсэн нэртэй цүнхэнд би 10-аас хэдэн хөв? За за одоо тий. За, 10-аас 9.2 хангалттай. За, үргэлжлүүлээд бичлэгээ үзээрэй. Yes. За. Зөөлөн ингэж базагдаад байгаа байхгүй аймар гоё. Би ингэж галаа баахан чирнэл болгоцсон. Би өдөр хичээлээ яваад ирсэн байхгүй. Ганц юм хэлье. За, бүгд лайк дарсан биз? Одоо 3 тоглолтын дотор лайк дараарай. 1 2 3 и. За, лайк дарсан, үргэлжлүүлээд бичлэгээ үзээрэй. За. Энэ зүг одоо бүгд залцуулъя. Гадна талын эхлэн ийм урт орстой ингээд гоё очиж байгаа. Гэхдээ ийм урт орс би хэрэглэхгүй л дээ. Энэ гоёхон гэсэн бичигтэй монгол хүмүүс шиг. За, залъя. Надаас задалж байгаа чимээ сонсохгүй шүү дээ, тий. За, та нарт юу харагдсан бэ хамгийн түрүүнд? Ямар ч нэг алчуур шиг юм харагдсан тий. Аа. Пүү, ямар юм бэ? Аймар гоё юм тий. За, хамгийн нэг сонголоо. Аа, эндээс нөгөө нэг гоё хүмүүсээс энэс нэртэй гэсэн байж тээ. Аймар үнэрч байна. Тэгсэн юм хоёр ягаан энэ цагаатар өнгөтэй юм байна. Аймар гоё үнэртэй тий би. Гэхдээ ийм ингээ монтой юм гялаар цаас юм шиг. Тийм шүү дээ. Гялаар цаастай. Гэхдээ би аймар үнэртэй юм. Надад таалагдчих. Надад таалагдчих боллоо. За, энэ за тэр байж. За, дараагийнх нь болохоор байж л та. За, дараагийнх нь болохоор ийм юм байна. Энэ хатуу юм байна. Дотор нэг бөөрөнхий юм шиг юм байна. Энэ фокус хийхгүй ингээд давраад байдаг байхгүй. Энэ камер. Хоо, энэ араа дотор нь өндөг гарч ирсэн. Энэ зүгээр ийм цэцэр модны ингээд чимэглэл шүү. Гэхдээ би энд аягүй хайртай. Би энэ одоо алтар дараагийн шинэ жилээр задлана гэж бодож байгаа. Аягүй хөөрхөн, тэгээд цүнх мөнх аймар гоё гялалзаад байгаа сте. За, дараагийнх нь болохоор ийм цүнх ү цүнх гэсэн нааж. Ийм юм байна. Энэ чи юу гэдэг вэ? А, алчуур юм байна. Би сая нөгөө базагдаад ирсэн юм чинь ийм юм биш үү? Гоё юм байна. Би аймар хайртай юм байна. За. Дараагийнх нь болохоор ийм юм байна. За. За, тийшээ яваад ирсэн байхгүй. За, энэ. Гэхдээ энэ арц талд зурагтай уулзаад тэрийг битгий тоогоорой за юу. Эндээс аймар пудр үнэртэж. Гэхдээ би пудр мудр түрхэж маяглахгүй. Яа, энэ. Ийм хатсан юм шиг балруу байна. Хаалтай. Ийм гоё тэгээд жижигхэн цөөнх бараг мөнгө болчихоор. За, дараагийнх нь болохоор энэ миний медаль байгаа. Аймар лаг. Энэ зүгээр та нарт харуулах. Би энийг дууссан байхгүй. Мөнгө алтан медаль. Тийм аа, алтан медаль хараас. Бичлэгээ үзсэнд баярлалаа. Тэгээд цүнхнүүд дууссан. Одоо тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.